сонсогчдээ та бүхэнд энэ сах өглөөний мэндийг хүргэе. EBS телевизийн кофе үе цайны нэвтрүүлэг шинэ дугаар шинэ зочинтой та бүхэнд хүрэх гэж байна. Ингээд студид орсон зочноо танилцуулъя. EBS телевизийн санхүү хэрэгсэн захирал гоё ялууд нэвтрүүлгийн хөтлөгч Нар Мондох өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. Энэ өглөөний мэнд хүргэе. Сайн байна уу? Анаучин та өглөөний мэнд хүргэе. Үзэгчдээс өглөөний мэнд хүргэе. Маш их баярлалаа. За шинэ он бас гараад удаачгүй нэг саргаар нь явцгаа гарсан байна. Тэгээд шинэ онтойгоо цолгож бас өөрийн ширээ цохорлыг хэмээх маш гоё номыг үлгэдэж авсанд нь баяр хүргэе. Тэг өнөөдөр бас энэ гайхалтай номны талаар үзэгчдэд мэдлэрэнгүй мэдээлэл хүргэхээр таныг урьсан байгаа. Тэгэд Монголда анх удаа яг энэ ширээ цох урлагаар дагнсан энэ чиглэлийн ном гарсан байна. Тэг энэ номынхаа та бас санааг анх хизээ гаргасан бэ? Энэ хэр урт хугацаанд бас нөхөн ном гарч ирэв? За тэгэхээр өнөөдөр нэвтрүүлэгтээ кофе цай нэвтрүүлэгтээ орж байгаа гэх баяртай. За ялангуяа нэвтрүүлэг юмнаас үзэгчд бас эмгэгтэйчд хөөдөө. Тэгэхээр энэ ном маань бас эзэгтэй нарт эмгэгтэйчд бас их тийм хэрэгтэй нэвтрүүлэг биш ном гэж би одоо хувтаас ингэж болохыг зорьж гаргасан. За энэ номыг яагаад гарах болсон бэ гэхээр миний өөрийн бас нөгөө юм сонирхолтой холбогдож байгаа. За би өөрөө болохоор их нөгөө багаасаа тийм интерьер дизайн тийм дизайны одоо тийм сонирхолтой хүн байсан л та. Тэгээд өөрөө тэр сонирхлынхаа үднээс одоо гоё айлууд гэдэг нэвтрүүлэг бас хийж хүргэж гээ тийм. Одоо болохоор дараа нь энэ ширээ цэцх урлаг гэдэг номыг гаргалаа. Тэгээд өөрөө одоо би нөгөө интернетээр айгүйх Instagram маш их одоо Instagram, Pinterest дээр одоо дизайны хүмүүсийг дагдаг. Тэгээд ялангуяа тийм нөгөө айлын тогтмол дизайн ингээ үзээ явж хахад ширээ цэцэлт маш их таарлагддаг хөөхгүй. Тэгээ яванда нөгөө дизайн интерьер үзэхээс илүүтэй ингээд ширээ цэцэлт руу нэлээд анхаарал ингээ явсан. Тэгээд дээрэс нь бас манай нөгөө UBS-ийнх нэг эдэрч чинь эмгэгтэйчдийн баяраараа ч юм уу гоё энэ нөгөө наран дэлгүүрийн одоо нөгөө аяг тавны ком ингээд олончтой юм өгдөг лээ шүү. Тэгээд тэрингээрээ ингээд бид нар засаал одоо жишээл зочид ирсэд ахмах маань одоо жишээл тэгжилжсэн хөөхгүй. Ингээд зүгээр жирийн энэ шүлэг ингээд ийм гоё тавганд идэхээр ам томт нүртэл гоё болчих юма гэдэг чинь. Тэгэхээр ерөнхийдөө бол нөгөө нэгдүгээр нь миний одоо нөгөө интерьер дизайны хобби одоо сонирхол маань энэ юусоо хөглөө. Тэгээд хоёрдугаар нь би өөрөө яагаад номон дээр ирсэн бэ гэхээр өөр ингээд би нөгөө юм одоо сонирхоо судлахаар номноос эхэлж өрн айгүй мэдээлэл авах дуртай. Миний одоо өөрийн одоо чиг хандлах. Тэгээд ингээд ном гадуур хайсан чинь ерөөсө ширээ цэслэлтэй холбоотой нэг Монгол хэл төр байдгүй. Тийм. Тэгээд юунаас Америкас бол би нөгөө бас нэг 2-3 ном захиж өөрөө авч үзсэн. Тэгээд дээрэс нь одоо яг YouTube ч юм уу Instagram-аар би их нэг ширээ цэслэлтэй холбоотой мэдээлэлүүд авдаг л та. Гэхдээ тэрүүгээр авчаа мэдээллүүдийг яхаар одоо жишээлбэл аяг тавг гэхэр нөгөө варлааны сурчт мэдээлэл манад зарагддгүй одоо маш гоё гоё юмсэн зүйлүүд ч гэдэг юм. Тэгээд миний хувьд одоо бас ямар хэрэгцээ гарсан бэ гэхээр яг одоо над шиг ийм ширээ цэцх сонирхолтой мөртлөө одоо мэдээлэл суралцахыг хүсэж байгаа хүмүүс ийм яг Монгол хэл дээрх одоо их сурулж байдгүй юм байна. Тэдгийг бас мэдэрсэн, хэрэгцээг мэдэрсэн. Нөгөө талаас би ч бас ингээд найзуудаа одоо хамаатай садна ирэхээр өөрийнхөө хэмжээнд чирээ дайлаа л одоо засаал дайлна. Тэгэхээр тэр хүмүүс юу гэдэг гэсэн бэхээр ингээд чамаартай ширээ засахыг одоо заалах юмсан ингээд өгдөг гэсэн л та. Тэгэхээр одоо нэгтлээ тэр хүмүүстээ бас туслах те гэсэн иймэрхүү одоо хэрэгцээ шаардлага хүсэл өгднэс энэ номыг гаргасан. Тэгээд миний хувьд бол нэлээ одоо номны хавьчилчсан байгаа зорин зориглон гаргасан гэж бас үг оруулсан. Тэгэхээр одоо Монголда одоо ширээ цэцэг бол маш олон хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр хүмүүсийн одоо зөндөө хүмүүс байгаа ч ямар ч гэсэн би одоо бусад одоо ширээ цэцэг сонирхолтой хүмүүст оруулаад ном гаргая гэж хэлсэн байна. Одоо нэг бүсгүүчд бидний хувьд тэр цамаад юм залуу гэр бүл залуу эцэгтэй хүмүүс яг тийм шаардлага гардаг юм байна лээ. Наандаж гэр бүл ингээ өрх тусгаарлаад гэртээ цочод өрнө гэхээр ширээгээ яаж засах вэ гэдэг дээр бүр айгүй том асуудал. Тэгээрээс нэг гоё айлууд нэвтрүүлгийг харж, айлуудын интерьер дизайныг харж, аа энэ өнгө энтэй зохицдаг юм байна гэдэг нэг мэдээллүүдийг хүн чинь ингээ хараад тэгж суралцдаг юм биш. Хүмүүс ингээ шууд би энд дуртай, энэ дуртай гэж нийлэлч болдгоон билээ. Тэгэхээр гоё айлууд нэвтрүүлгээс тийм санаануудыг айгүй их авдаг гэсэн байхгүй. Тэгээ ширээ засах урлаг ном яг оны өмнө хэвлэлтээс гарсан шүү дээ. Тэгээд яг уншиж байхад оо ямар амар юм бэ гэж надад тухайн үед одоо яг залуу хүний үед шууд тэгж бодогд юм бэлээ. Нэрээ энэ зүйлийг ингээ уншаад судлаад дээрэс нь YouTube ямар нэгэн зүйлээс хайхаар таны хэлдгээр нэг юм үнэтэй, чамин, тансаг зүйлүүд гарч идэх байхгүй. Гэртээ байгаа тэр хэрэглэгч хүмүүс дээрээ яаж ингэж гоё болох вэ гэдэг дэр жоохон
бас толгойг ашлах гад. Тэгээ гадуур хайхаар зарим нь олддоггүй ч юм уу. Тиймхүү зүйлүүд гарах гад гэдэг л. Тэгэхээр энэ номны нэг давуу тал нь би бол зур уншигчид үднээс харахад бас залуу ээж эцэгтэй үднээс харахад нөгөө гэрт байгаа өөрт байгаа зүйлүүд дээр маш гоё ширээ засах боломжтой байна. Тэгэд энэ ч одоо бүр ширээ засах урлаг гэдэг юм шүү дээ. Таны хэлдгээр ингээд айд очиод маш гоё ширээ зассан айлыг харахад ингээд хараад бар сэтгэл дүүрээ чадчихтай юм санагдаад байна шүү дээ. Тэр гоё зүйлээс нэг юм таашаал авдаг гэх юм. Гоё зассан ширээнээс. Тэгэхээр манай ер нь нэг сүүлийн бид нар ч бас харцсангуудаа сошиал хөгжөөдтэй одоо Facebook group зөндөө биш тэгтээ одоо мэдээл эмгтээчдийн мэдээл солилцдаг. За Instagram дээрс ч гэсэн хүмүүсийг дагаад мэдээл авах боломжтой. За Монголд бол одоо ширээ засах урлаг. Үнэхээр одоо урлаг болтол нь хүмүүс мэдрүүлжтэй тэр хүмүүсийг одоо inspiration гэдэг чинь одоо гоё юм сэтэл одоо ингээд дуурайх ч юм уу тий хүсэл одоо тэр бүхний төрүүлдэг хүнийг бол би яалцчгүй Монголд бол нөгөө сарнахын сарна мастер одоо сарна өрчнөө тий одоо мастер гэж би нэрлэдэг. Яг тэгвэл одоо ширээ засах одоо урлагаар одоо дуртай хоббитэй гадаадтайгаа хүмүүсээ бол мастер гэж авчдаг юм лээ. Тэгэхээр би бол сарна мастер гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ номдоо ч гэсэн би өөрийнхөө одоо дагдаг Монгол бүсгүүчүүдээс онцолж дурдсан. Тэгээд үнэхээр одоо сарна өрчнээ одоо сарна мастерын инстаграмын маш олон Монгол бүсгүүчүүд дагдаг тий. Тэгээд одоо бараг л Монголд ч нөгөө ширээ засах гингүүт одоо сарна гэдэг нэрийн цогц хоршид сонсогдлоо л одоо Монголд бол ширээ засалтыг үнэхээр дэлгэрүүлж байгаа. Хүмүүс ийм гоё урам зориг бас санаа өгдөг ийм бас хүн байдаг би их хувийн зүгээс талархлаа илэрхийлмээр байгаа. Би ч гэсэн өөрөө дагдаг. Тэг үнэхээр тэр хүний одоо цусаар ямар мундаг хүний те одоо ген урсч байгаа байлаа. Тэгэхээр тэр хүний цусанд бас энэ мэдрэмж байна гэж боддог л да. Тэгэхээр тэр яг сарна мастер шиг маш олон эмгтээчүүд одоо онда финансал маач тэмдэг жүжигч ундармаа би бас дагдаг нөгөө зулаа гэдэс бүсгүй байдаг те энэ хүмүүсийг пес дагаж гоё санаа сэтэл яг урам авдаг. Аа тэгээд түрүү яг хэлснээр ширээ засалт гэдэг бол яг бидний амьдралын одоо хим маяг буюу одоо гэртээ тав тухтай байх те таашаалыг мэдрэх гэр бүлийн халуун уур танд булаан тулаан уур амьсгалыг одоо бүрдүүлэх зочдоо одоо хоолтой зэрэгцээ одоо маш гоё төр хүндэтгэл тэр хүний хүндэтгэж байгаа тэр одоо уулзалтанд ач холбогдол өгж байгаа гэдэг ширээ засалт илэрхийлж байгаа. Мөн одоо ширээ засалт нь нөгөө талаа одоо үе дамжсан дурсамжийг бүтээждэг. За бодъё л да одоо жишээлбэл шинэ жил болгоноор би нэг тавг гаргаж тавьдаг. Тэ нэг лааны суур тавьдаг. А тэрийгээ би одоо охиндоо одоо дараа нь дурсгаж өгөн. За охин маань цаашаа эмээ намаг эмээ болсон тий одоо зэнерт маач тийм үү ингээд би одоо ач зэнераа эргэтэн тэр хэргэлдэг одоо зүйл маань одоо үе үед ингээд гаргаж ирэх болгонд л одоо манай зэнер намаг дурсгана л та манай эмээ ийм хүн байсан тий маги гэдэг нэг юм манай эмээ тэгэл хүүхдүүдэд зэнертэй архна шүү тий зөвхөн одоо юу гэдэг энэ чи би авчирсан нэг юм лааны суур энэ суур бол тий зөвөр лааны суур биш энэ жишээлбэл үе дамжих одоо нэгсний нэг хөрөнгө үе дамжих одоо дурсамж үнц нь болж байгаа тэр гэр бүлийн дурсамж тэрнгээрээ надад ширээ зэслэх таалагддаг. А нөгөө талаас ширээ зэслэлтийн таалагддаг зүйл юу вэ гэхээр бид нар ч нэг ингээл нэг эмгтээчүүд ч ялангуяа нэг тавилгаа ингээл сольж тэ ингээл зөөж тавиал нэг гэртээ нэг тэр байдлыг сонирхолтой байдаг шээ. Гэтэл том том тавилга эсвэл ингээд тэр болгоомс тавилгааг өөрчлөөх боломжгүй. Хамгийн одоо бидний тэр хэрэгцээ одоо нэгснээ бидний тоглоом шиг гэхгүй тий. Тэр хэрэгцээ одоо хүсэл одоо хоббиг юу одоо хангаж яах гэхээр миний хувьд бол ширээ засалт бас хангах юм байна. Өөрөөр хэлбэл ингээд нэг баяр болохоор за одоо тэр тавга энтэйг энэ удаа тэгжсэ. За энэ цагаан түрүү жил цагаан сар дээр ингэсэн одоо энэ цагаан сар дээр ингэж хэтмэсвэл нэг найзуудаа гэрхэ. За түрүүч одоо би анаж ингэхэд ингэж чирээ цасан. Одоо ийм цасыг одоо очсол гой хавар болж байгаа юм чинь гой юм цэцгтэй бүтээлгээ тавьчих тийм үү те. Гих мэтэр ингээд ширээ цэслэл гэдэг юм аа. Яг тийм бидний эмгтээчүүдээ хэвч мөр тийм хоббитой хүмүүсийн хэв тийм гой одоо тэр хүсэл те сонирхлыг бас хангах юм бас хэрэгсэл юм лээ. Маш олон таа бодлоо. Намаг баг байхад бид нар ингээл хоолыг бол ингээл энтэн цуваал ингээл идчихдэг үсэн байхгүй. Тэгээ гэр бүлтэй болоод ингээд жоон томроод ирэхээр нэг ширээний ард бөөндөө суугаад хоол идэх чинь ямар гоё гэр бүлийн уур амьсгал ингээд дулаан болгоод юм. Ядчвал ярих сэдвтэй уцаа оролдоод ч юм уус зурагт үзэд хоол идэх биш.
яг хоолны ширээний ард маш гоё юм халуун тула яриа өрнөдөг тий. Тэгээ тэрийг их гоё тийм байлханд бол тэр цама ээж нар бол илүү хичээд штэ арай хол гоё ширээгээ тасаал бүгдийг ингэ суулгаж аваад нэг дор бүөндөө хооллох. Тий. Бас нэг талаа эрүүл хооллол тал дээр бас айгүй зүг юм. Зүг тий. За жишээлбэл ширээ ингээд гоё застдаг болчиход бас бид нар ч ингээд нөгөө урд нь баяраар ингээд төрөл бүрийн хийгээл тий. Хитрхи тэр нь их болоод магадгүй тэр хоолн дараа хаягддаг хайр нэг талаа одоо хөрөн мөнгөнд зарлахтай тий. Нөгөө талаа тэр засчихсан хоолыг бүгдийг нэгтгэх гээд одоо чиний хэлтэр эрүүл бас хооллол гаргаж байна тий. А гэтэл гадаад төхнийг бас хараад энэ хаал яаж юм тэр ширээгээ маш гоё дсэн. Одоо нэг хин төрлийн хоолтой ч юм уу тийм ч юм бол суурин одоо амьдралаар тий хэдэн зуун мянган жилийн турш амьдарчсан ийм хүмүүс ч юм бас энэ чиглэлтэй аль хизээний одоо хооллох хурлаг тий би ширээний ард бие авч явах соёл ширээ засах соёл нь бүр урлагтай өвчсөн байна л та а бидний хувьд харцсангүй одоос нөгөө суурин амьдрал руу тий сүүлийн одоо 6 жил ер нь бол одоо илүү сүүлийн одоо тий одоо юу гэдэг тийж амьдарч ш тэгэхээр яалтчгүй одоо монголчууд дэлхийд даярах аялчин тэг гадны соёлоодаа суралцж байгаа тав тухтай байдалд ингээд бас нь зогцож шүү дээ. Тэгэхээр гэр бүртээ гэр бүлтэй тав тухтай орчны бүрдүүлэх гэр бүлтэй яг чиний хэлсгэр тогтлогч хэлсгэр тийм орчны бүрдүүлэхэд бол яг ширээ чухал. Тэгээд миний одоо энэ номонд болохоор ингээд шинэ жил цагаансар валентин март тэ мөн наадам тэгээд хавар зун намар за мөн одоо энгийн оройн хоол өглөөний цаа гэдэг ингээд 65 ширээцэлтэй багтаасан. Тэгээд яг өөрөө чи хэлдгээр ингээд нөгөө герт байгаа юм надаа одоо чөлөөл ягаан өнгөнд төртой юм бол тэ ягаан өнгийг яаж хослуулж болох улааныг яаж хослуулж болох уу ногоон өнгө ямар харагддггүй ч тийм тэ ингээд өнг өнг тэгээд дээрэс нь ширээ бол энэс ирчүүдээс орхиогүй энэ бол бас нөгөө найзын төрсөн өдөр гэдэг эрэхтэй хүмүүсийн төрсөн өдөрт нэг зэрэг хөнхөн одоо ийм өвлийх гэдэг төрсөн өдөр их гэдэг ингээд хамгийн гол нь нөгөө нэг ширээ болгондо тайлбартай тэгээд мөн одоо энэ нөгөө номны ихэнд товчхон юу оруулчихсан бэ гэхээр ширээ засах одоо тэ суур ойлголт тэгээд тэрэн дээр ширээ засалтын үндсэн төрлүүд тэгээд төрөл болгон дээр ер нь таваг сэрэ хэрэгслүүд яаж тавигддгүү гэд энийг бас ингээд нөгөө ном журмынхын дагуу тавьчихсан байгаа. Тэгээд эндээс бол нөгөө ширээ засах сонирхолтой хүмүүс маань тэр мэдээлэлээ бас аваад өөрөө бас бие даагаас орч. Ер нь бол ширээ засалтан дээр бас онлайн курсууд тий сургалтууд байдаг. Гэхдээ бид нар бол ерөөсөө Instagram атер Pinterest ч гэдэг юм YouTube-аар ингээд мэдээлэл авах бүрэн боломжтой. Тэгэд мөн одоо Монгол хэл дээрээ жишээлбэл нар мантах гэдэг хүний одоо мэдрэмжээр одоо нэг цассан юм 65 ширээнээс бас санаа авах боломжтой. Тэгэд нэг зүйлийг хэлэхэд бол хүн болгоо одоо хувцастан дээр өөрөө эсцэлтэй байдаг тийм. Чинийх нэг өөр, минийх нэг өөр. Яг тэр шиг ширээ цэслэн дээр ч гэсэн хүн болгоны эсцэл өөр. Тэгээ одоо яг анууч ашиг хувцалдаг нэг хэсэг хүмүүс ах начиг одоо тийм сонирхолтой хүмүүс байдаг. Тэр шиг одоо юу гэдэг хүн болгоны одоо мастер болгоны ширээцэлтийн онцлог бас өөр үг юм билээ л дээ. За одоо удахгүй Валентины баяр болох гэж байна. За Валентины араас цагаан сар тэгээ март тэгээ. Тэгээл эрчүүдийн баяр, цэргийн баяр гэж явж өгнө л дээ. Хамгийн эхлээд Валентины ширээ засалтан дээр одоо энэ дээрээс бүх баярын ширээцэлд байгаа юм тий. Тэгээд Монгол одоо тавг хэрэгсэл болоод Европ тавг хэрэгсэл гэхэ бүр тусцтай байх шиг байна тий. А тий, ер нь бол нөгөө Европ за мэдээж шаазан бол ингээд хиттэй юм тий. Одоо дэлхийд байгаа шаазангууд шавар, шаазан, гангар шаазан одоо сүүл Туркэс монголчууд их оруулж ирдэг шээ. Сувдны холцтой ч гэмүү. Шилэн одоо болор гэх төрөл бүр байгаа тий. За ер нь бол энд орсон хэрэгслүүд маань одоо миний одоо гэрийн цоглуулга болон энэ номон дээр маань хундах цэгмэн гэдэг одоо Германы Столчлээ гэдэг одоо маш гоё хундаг оруулж ирдэг юм компаниудаг хундаг цэгмэн гэдэг сайтаас. Тэгэхээр тэр компани бас ингээд нөгөө тавг хундаг хэрэгслүүдийг номонд оруулсан. Мөн одоо Eco Home за Номин Наран тий маш олон одоо Монголд одоо бүтээгдэхүүн нийлүүлдэг одоо Home of Strawberry, Sunny Shop гэдэг энэ дэлгүүрүүдээс авсан одоо ийм хэрэгслүүдээр одоо ширээ зассан зүйлүүд энд орсон учраас энэ номыг мань үзээд оо энэ манад байдаг юмыг тэг хундгыг эсвэл тавгийг эсвэл лааны сүрийг ингээд тавьчих болох юм биш гэдгийг бол энэ номноос бас санаа авах боломжтойгаа тэрнгээрээ давуу талтай одоо ч бол гадаадын бид нар зургийг их үзээд тэр болгоныг жишээл авах боломжгүй тий. Гэтэл оо энэ нэрээр тэр Eco Home зарагдчихсан юу тавгийг ингээд тавьчих энэнийг энтэй хослуулчих болох юм байна. Аа нарангийн хундаг онцтг юм ингээд бас яг хэрэглэх боломжтой. Тэгээд сая Валентины баяр гэж асуусан тий. Тэгээд би бас нөгөө үзэгчтэй товчхон ч гэсэн бас ерэн зүгээр засаад үзүүлчихье гэж бодоод. Тэгээд энд бол яг нөгөө Валентины баярын
ширээцэлд орсон байгаа л да. А тэгээ мөн одоо үндэсний гэдэг нь болохоор ч бол энэ цагаан сар дээр би өөрөө би нэг тав нүдэн гэдэг компаниас маш их гоё яг тавны цуглуулгууд бас гаргадаг шүү дээ. Маш олон төрлийн. Тэгээ би энэ дээр болохоор надад байдаг одоо тэр тавныхаа ослол гэдэг энэ дээр бас оруулж өгсөн байгаа л да. Тэгээд энэ бас цалин цагаан олон компаниудын бас өсөгтэй Монголын одоо ч өсөг брендийн лаачаа баг айл болгоны ширээн дээр цагаан сар наадмаар байдаг шүү дээ. Маш хөөрхөн сувенир болдог ингээд ширээн дээр тавьдаг. А тэгээд бас хаадын гэр компани маань ч бас их гоё гоё коллекцууд гаргачихлаа. Тэгээд уучлаарай нэг юм асуух. Энэ дээр байгаа бүх зургийг та өөрөө ингээд ширээгээ засаад тэгээд зураг авалтууд нь хийсэн. Тэгсэн. Одоо энэ 65 ширээ бол ерөөсө гадаадын ч юм уу те айл нэг тийм зураг орсон юм ерөөсө багхгүй. Яг өөрөө бүгдийг бүгдийг нь одоо ингээд гэртээ зассан, за тэр хундах цагмааны офис дээр зассан, найзхаа гэрч зассан, дүүгийн гэрч зассан, за мөн хөдөө зассан, бэлхэт өгдөг ээжийнхаа ээж авах хаашаан зассан гэдэг ингээд үнэхээр одоо хідэн энэ 85-аа ингээд чирэл те. Одоо бас их хэрэгэрэг хөдөлмөр гаргасан байгаа. Тэгээ бас их гой гой хоол бас хоол давхар хийсэн байж тээ. Хоол ер нь баг гэсэн. Энэ дээр бол яг хуу бас үзэгчтэй хэлэхэд ер нь бол нөгөө хоол ширээ засалтын ингээд аяг тав гэт хэрэгслүүдийг ширээн дээр байрлуулахаас гадна хоолыг бас яаж хүмүүст үйлчлэх вэ гэдэг юм зүйл байна л да. Одоо жишээлбэл манахны хувьд бол за тавг тавган дээр шууд үйлчлэж болно. Тэр бас тусдаа нэршилтэй. Эсвэл одоо яг тавгнууда ингээд байрлуулсаа дараа туркуудын ширээн дээр харагддаг шүү дээ. Ширээнийхээ голоор ингээд эсвэл хоолоо бүгдийг нь ингээд сайхан өвчтдэг. Манайхан ч гэсэн бас тэгж хэргэлдэг. За зарим нь бол яг тусдаа одоо нөгөө хоолоо яг ингэж нөгөө хооллох ширээнийхээ хажууд тусдаа нэг ширээ засаад энэ дээр бүх ундаа, ус тий, хоол, салат ингээд амттай тавьчихдаг. Өөртөө эдгээр л аваал тий. Тэгэхээр миний хувьд болохоор энэ дээр хооллыг биш гол нь ширээ засалтаа оруулсан баг. Тэг хөнгөн одоо жимстэй самарч мэт тийм зүйлүүдтэй гэсэн мэт. Тэгэхээр энэ ном дээр юу гэх хөөхээр одоо хоол тавих зайнаа зөндөө байгаа. Одоо бүгдээрээ тэнцээ салаад, хоол байлаа, тэ амттан байлаа гэтригээ яг тэр ширээнүүдийнхээ тавнуудынхаа голоор тавих ч юм уу те. Ингээ явчихна. Мөн тусдаа одоо юу гэдэг бүх ус ундаагаа тэр тусдаа юм ширээ гаргаж тавьж болно. Эсвэл хоолнуудаа яг нөгөө галтгоонд ингээ тавглаад өх маягаар байж болно. За тэгээ ерөнхийдөө нөгөө ширээ цэслэл би нөө сая Валентины баяр гэж ярьлаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр зур хөнхөө ширээ бас нөгөө Валентины баяр ээ. Тэгээ үзүүлчихээд Аа вау тэгээ одоо ингээд юм авахтерсэн тэгээ. Тэгээ тэгээ. Яах вэ гэхээр ширээ цэслээс хүмүүс жоох ингээд төвшөөгээд бид юм лээ. Нэг л их олон тавг халбах хэрэгсэл байдаг гэх тээ. Би бас ер нь жоох тий тал юм шүү дээ. Тэгэл тээ. Тэд нар яагаад тийм олон тавг сэрэ хэрэгсэл байдаг вэ гэхээр за энэ бол ерөөхдөөс нөгөө Европоос гаралтай, Европ экстейцээс гаралтай ширээ цэслэл ингээд ер нь дэлхийд даяар соёл. Тий соёл ингээд түгээд одоо Япон, Солонгос хэдхэд тэдийгээр өөр одоо соёлтой тий одоо Арабын орнууд ч Африк орнууд, Латин Америк орнууд өөр соёлтой байсан ч ерөөхдөө энэ одоо Европын ширээ засал түгээмэл дэлгэрээд ягаад гэвэл энэ нь одоо хоолны соёл нүчтэй дэлгэрч дээ тий дээрээс нэг амьдралын хэм маяг нь одоо аль нэг хүнд хэрэгтэй өгөөчтэй зүйл илүү одоо нөгөө дэлхийд даяар тарч төгдөг шүү дээ. Тэгэхээр тэр жамаар л яваад байна л да. Тэгэхээр миний хувьд болохоор бас үзэгчтэй зориулаад нэг хөнхөн бас ширээ засч үзүүлэх гэдэг. Тэгээ зүгээр гэсэн дан номоо ярьж хэрэгэд өдөрсөн. Тэгэхээр за ширээ засл мэдээч дотроо л ингээд альбан тий альбан бус одоо энгийн буфет ч гэмээ ингээд бас олон төрөлт болоо авчихна. Тэгэхээр яг энэ ширээн дээр ингээд тавг энэ бүх одоо хөвөр засагдах хим маягаар засагдах нь бол эхний тэр альбан бус энгийн гэдэг энэ засалтуудтай холбогд авчихна. Буфетог бол бид нар мэдэн штэ тий тусдаа ширээн дээр тусдаа яга авчдаг. Тэгэхээр миний хувьд бол зөвхөн ингэж бодлоо да Валентины баярын ширээ би өглөө засах гэна гэж бодъё. За тэгэхээр мэдээж бүтээлэг байж болно. За би энэ ч бүтээлэг гэхгүй улаан бүтээлэг эсвэл зүрхтэй бүтээлэг ч юм байж болно. Бүтээлэг ямар ч ажиллана. Дан цагаан бүтээлэг. Цагаан бүтээлэг бол маш дүг юм л ямар ч баярт. Хүүхэр нэг цагаан бүтээлэг, нэг гой цагаан хослол. Одоо аяг тавны комтой байж хаа тэгэл ширээ зэл болчихо. За тэгэхээр за энэ дээр бүтээлэг ч юм уу эсвэл ингэ ширээ дангаараа бай. За энэ нөгөө нэг скатерт эсвэл плейсмат гэж нэрлээд байдаг. За одоо миний бодлоор монголоор тавны дивскэр гэхэд одоо жоохон ивхүү сонсогдод. Гэтэ ингэ скатерт гэдгээр нэвчээ тэ. За энийг ингээд хүн бас юутайгаа энэний өнгнөөс их юм болдог хэлбрээс болно. За би энэ тийшэл зөвөр хүмүүстэй сонирхох үднээс ингээд за энэ беж өнгөтэй тэ. За энэ бол яг натурал өнгө. За ингээд гэлтгаар юм дуртай хүмүүс бол ийм саатай беж болчин тэ. За одоо чил байгалийн эко бохо
гээд одоо бас урсгалууд энэ тийм одоо сонирхолтой хүмүүс бол энийг ч гэдэг юм тийм ингээд энэс болоод их юм өөрчлөгдчихдөг байхгүй за мөн одоо ширээний бүтээлгэс гадна одоо ширээний гол гэж ярьдаг шттэ сүүлийн раннер гэл одоо хошин юу яваад цагаан сараар тоомор аа бүтээл тавиараа дээлтэй маань айлах юм чинь за ингээд урчрааныхаа голоор энийг ингэж тавьдаг ч юм уу те за би яг хуу зөөр энэ дээр нэг юм юу засалт үзүүлэх гэж очираас за өөрөө би беж өнгөнд туртаа энэ беж хэрэгчээ те за беж ингээд юугаар тавилаа раннераа тавилаа за хамгийн зүрээ за тэгэнгүүтээ за өглөөний цайн дээр за валентины баяр учраас яалтч улаан сарна улаан өнгө санаа дурддаг штэ за өглөөний цайн дээр надад энэ тав их хөөрх аяг тав хөөрхө санагдсан байхгүй за би энэ сааны гэдэл хөөрс авчихсан энэ болохоор ингээд зүрхийн хэлбэртэй тэгэ энэнгээр зүрхийн хэлбэртэй учраас би ингээд юуг нь ячихсан валентины баяр таар ингээд сонгочихо өглөөний цайн учраас би цайтай яа тэ за тэгэнгүүтээ за шууд энэ нөгөө жижиг тавг тавьчихлаа их хвчлэн за одоо ямар а өглөөний цай билцүү өндөг ч юм уу те хөнгөө олгоч зүрхэн өндөг мөн тий зүрхэн өндөг тавиад энэ дээр тэл авчиж болно те за эсвэл бүр ингэдэг нөгөө илүү олон зайц мацгэ олон хоол орох болвол за суур энэ бол ерөөхдөө нөгөө суур тавг явж байгаа юм 26 7 см гэдэг энэ дээр бид нар үндсэн хоол буюу хоёр дахь хоолоо хэрэглэдэг энэ тавг маш их хэрэглэдэг би бол ийм цагаан тавгийг ер нь суур тавганда хэрэглэх дуртай цагаан тавгийг дангаар цагаан одоо ком болгоод засч болно эсвэл ингэ бусад өнгийн тавнуудтай хослолж болно. За ингээд суур тавга тавилаа. За мэдээж одоо валентины өдрч юмс тэр болгон тохиохгүй ховор жилд нэг болдог учраас би ингээд гоё улаан өнгө нэмчлээ тий. За тэгээд энэ зүрхнийхээ тавгны энэ бондгор шт тий. Энтэйгээ хослуулаад миний дуртай нэг Майкл Арам гэдэг бас Америкийн брэнд өгөх байхгүй. Энэ ийм бас бондгоргоо зөөр нь Молтон гэдэг юм загвар байхгүй. Тэгэхээр энэ дээр би ингээд улаанлаа сонгоод хийчээ. За улаанлаага тавьчи. За ингээ ерөөхдөө юу болж байгааз те. Ингээ нөөрэс ороодоо. За энэ миний аяг ус нөгөө олон жилийн өмнө ихтлүүрээс авч исэн юм зүрхэн лаа гэхгүй. Энэ лаг би болохоо бас нөгөө валентин ч юм уу ийм баяраар гаргаж хэрэглэх дуртай. За ингээд энэ дээрээ нэмээд валентины бас цэцгэхгүйгээр төсөөлөх аргагүй. Тэгээд энэ миний ус нөгөө латагаа ус юм жишээлэл ком нисэх гэхгүй. Энийг хөрхөн одоо ширэн дээр байрлах та яаж тий яг тэр гэрийнхаа байрлалаас болоо. За энэ дээр би яг нөгөө юу ухраас амин цэцэг авч чадсангүй гэрт байдаг хиймэл цэцэгнээс буюу тогол цэцэг гэж ярьдаг тий. За улаан сарнаа авч амжааг учраас ингээд ягаан сарнаа жишээлэл хийчээ. За тэгээд энэ жишээлэл цэцэг сонгохтой хүртэл анхаарна. Энэ жишээлэл энд томдхороогоо тий. Тэгэхээр энийг би жишээлэл заавал их цэцэг хийх шаардлагагүй. За ингээд за яг энэ улаан сарна гэдэг төсөлчтэй. Ингээд жишээлэл за ингээд одоо миний хувьд юу орчиж байгаа юм бэ те? Ингээд л ерөөсөө валентин баярын хас орчиж байгаа юм те. За гоё байгаа асууч. За. Би ер нь ингэж ширээ тасж байгаа үний хажууд байж байгаагүй юм байна. Байж байгаагүй нь. Тийм байна. За ингээд гайгүй хэлбэрх үү. За ингээд гоё. Ингээл ерөөсөө маш төвөгтэй гэж бодоод айгүй олон зүйл шалтгааллах байх таг. За энэ дээр ингээд одоо нэг сэрэ алба тань тий. За энэ бол маш чухал. За энэ сэрэ алба тавих таар бас манайхаа алдаа гаргадаг. За ер нь бол нөгөө ширээ цэцэлтэн дээр хооллох энэ сэрэ албаг яаж авах вэ гэхээр гаднаас төтөшөө одоо аль хоолыг төрөөнд идэхүү гэдгээсээ болж байгаа юм байна. За жишээлбэл би энэ хоолн дээр би халбаг тавихаар надад юу гэж хүмүүс юу гэж болох вэ гэхээр за энэ өнөөдөр хоол шүлтэй юм байна. Хамгийн түр шүлэл идэх юм байна. За би тэгэд энд нөгөө нэг за шүлэн тавга бас ингээ улаан тав чирч тэ. За ингээд сэрээ энэ зүүн гартал байрлана. За яагаад гэвэл бид нар баруунгаа хутгыг баруунгаар сэрээ зүүн гарт барьж ингээд хооллох ёстой шүү дээ. Тэгэхээр сэрээ баруунгаартаа сэрээ зүүн гартаа хутгах баруунгаарт заавал тавигдана. Манайхан болохоор ингээ хамаагүй тавьчих юм лээ тэ. А дээрэс нь хутганы ер бол заавал тавлуугаа байх хэрэгтэй. За хэрвээ энийг яг ингээ хоёулын юмс ингээ тавих тохиолдол байдаг. Тавих ингээч тавих тохиол заавал ингээ тавлуугаа харж явах хэрэгтэй. За халбайг баруун гартал тань. Ягаад гэвэл 100 шим 2 дугаар хоол идэхээс өмнө бид шөлөө 1 дугаар хоол гэж ярьдаг. Шөл идэх учраас хамгийн захтан тавьж өгнө. Тэгээд өөрөөр хэлбэл шөлөө идэх тусны дараа энийг ингээ энтэй хураалгах гэж байна. Ингээ хураалгах чинь тийм. За ингээд захаа ингээ бэжэг. За тэгээд нөгөө төрөө нөгөө ид зүйл нөгөө үнс
дурсан хөтэйч гэдэг штэ. Жишээлбэл энэ одоо халбах зэрэг манай ажлынхан надад нөгөө хэлчихсэн баггүй юу? Олон баг 10 дэн жил болж байна. Хөдөлчөнд 20-д ч юм уу төрсөн өдрөлөө аниг шагнал авахд жишээл над бил. Тэгэхээр би энийг харах болгондоо яг тэр үеийн мэдрэмж шагнал дурсгал бэлэг болгож өгчсэн мэдрэмж. Тэгээд тэр үед хамт ажиллаж байсан хүмүүсээ санддаг баггүй юу? Одоо ч бол оюун гэрлэгч азаа цэцгээч гэдэг ч юм. Тэг ингээд энэ зүйл яг ялгаагүй ингээл гэр бүлийнхэнд ч гэсэн дурсгал болоо явчихсан. За тэгээд дараагийн одоо ингэж бодъё л та. Өглөө нь ингээд засчлаа. Аха. За гэтэл өглөө оройны хоол болъё гэж. Оройгоо бид нар чи вино ууш та, тэ. За вино уухаар. Аха. Нэг юугаа энэ арталт орхич. Аха за. За. Нэг хундаг юу багс тахгүй. Аха. Хундаг. Бахгүй нөө за орхичих. За тэгвэл уучлаарай. Тэр оройныхыг би өвн хундаг түрүү ярьчихсан нэг байгаа. Столчлаг аюу гой хундаг байсан. За тэрнгээр би ингээд жишээлбэл нөгөө дарсны одоо нөгөө декантер гэж ярьдаг. Тэрэндээ би жишээл цэцэг хийгээд авчдаг байхгүй. Тэгээд виноныхоо одоо дүрстэй ингээд гой хослоод ингээд авчдаг. Тэгэхээр ер нь бол ингээд ширээцэлт гэдэг маань үндсэндээ одоо ингээд энэ зөөш тавих уу те хоол тавих уу тэрийг ингээд нэмэр тавиав чи. Тэгэхээр ширээцэх гэдэг бол тийм бас хэцүү зүйл байх юм байна. Харин тийм байна. Маш энгийн юм байна. За энийгээ өөртгээс өөрчилчээ. За одоо тэгвэл юу март өнгөрлөө. За дараа нь март Валентин өнгөрлөө март болчихно гэж байна. За аха. За март дээр бид нар яах вэ гэхээр би нөгөө ярьчихсан тий цагаан өнгөнд би их дуртай. Яг л цагаан өнгө мань өөрөөс нь классик шүү дээ. Ямар ч үед ерөөсө моднаас гарахгүй юунд дэрч хослоо авчин. За тэгэхээр би улаан тавга ингээд сүлчээ. За би энэ зүрхний юугаа авчи. А зүрхний сая юунд дэрч шүүлэл ийм бэлэн бас хөөрхөнлөө ашиглчих болно. За энэ бол бас би аль дэлгүүрээс авлаа да ингээд Валентинаар хэрэглэгээд ийм хөөрхөн зүрх. Ерөөсө Валентинаар юу л бол юу? Зүгээр ингээд цагаан тавга ямар гоо ингээд дахиад нэг өөр шүү. Ингээд нэг өөр хөлбөр гараад ирчихэж байгаа. За энэ дээр нэмээд бид нар нөгөө ийм юунууд авчирсан. Одоо скатер бас амны напкин гэж ярьдаг те түрүү ярьжсанараа жишээлбэл энийхээ доор ингээ улаан өнгө чихэл зөвхөн ингээд амны альчуураар ингээ оруулах боломжтой. За ингээ бас нэг өөр хөлбөр гараад ирчихсэн тий. За энийгээ зөвөр бид нар одоо чихэл нэг амны сэлгэтхний бүгд хөжөөдөг тэрийг бүгжилчих болно. За эсвэл зөвөр би бас хэлбэрчлээ зөвөр ингээд нэг хамгийн хурдан яарч үе зөвөр ингээд бас тавьчих болно тий. Тэгэд ингээд яаж ч бас ингээд өөрчлөлт яваадах боломжтой. Тэгээд жишээлбэл тавгатайгаа ч юм уу одоо тэр ширээнийхээ тавг одоо баярын уур амьсгалтай холбогдуулаад ингээд эсвэл материалтайгаа ч холбогдуулж болно. Жишээлбэл энэ арай торгон одоо тэ гоёмсаг. За энэ бол арай энгийн юм зүйл дуртай юм байдаг ч юм уу тэ. Гээд ингээд сонголтой ингээд явчихна. За. За Валентин ингээд өнгөрлөө март болох ч ингээд хөтө тэ. За тэгмүүт а дээрэс нь би энийг ягаан цэцгийг ягаад авчирсан гэх юм. Хүн нөгөө ингээд зөөр дурсгал ячдаг шүү дээ. Би ч шил магадгүй энэ цэцэг байх бол зөөр ингээд бас тавьчих болж байгаа юм. Ингээд март юм. Тий, ингээд л тий. Тий, тий. Одоо энэ дээр юугаас олчих л та. Лагаас олё тий. За одоо энэ дээр энэ тохиолдолд бид арай өөр урамсгал оруулахын тулд ягаа өнгий. Үй. Лаач. За. За хамаагүй яач тий. За ингээд ингээд ерөөсөө ширээний уур амьсгалын харагд байдал нь байдал ингээд өөрчлөгдөж байгаа. За энэ ланы сураас өөрч. За ингээд нэг хөлбөрөөс гаргачих. Энэ бол юм байна. Яг Мартин 8-нд ингээд хүн. За одоо энэ дээр бүр өшөө ингээд цэцэгнүүдээ салчи. За одоо ингээд нэг хөлбөр байж байна тий. За энэ дээр тэнгүүтээ одоо нөгөө миний тоглоом шиг гэдэг чинь энэ дээр гарч ирж байгаа байхгүй. За одоо нөгөө тийм байна. Яг өөрөө ингээд таа би тэр нөгөө тэр үгэн тунглаг шилэн юугаа орхиод ирлээ, орхичих. Тэгэхээр гэсэн бол илүү хослох байсан. За яг энэ болохоор ингээд нэг жоохон шар юу хоёр. Тэгээд энэ байж болно л тоо. Одоо жишээлбэл ингээд нэг миний эсрэг мөнгөлөг алтлаг холимог учраас одоо жишээлбэл энэ вар ланис юу хоёр бас мөнгөлөг юу хоёр. Аа тийм байна хаа. Тэг гоё. Тийм. Гих метр ингээд өөрчлөө явчих. Бүр сонирхол төрөөд гэртээ хурдхан очиод ном харж агаад гоё гоё ширээ өнөө оройд жишээлбэл ба ширээ засмар санагдчихээн би юу нэг их яг ширээ засж байгаа тохиолдолд ингээд хажууд нь ингээд харж байгаагүй юм байна. Тийм. Ягаад тэр нэг харж байгаагүй учраас надад өөр тэр нь за засаж байгаа хөөхтэй ахлах бодогдсон. Хүмүүс яг ингээд харахад бүр өөрөө баг тэндээс одоо энийг тавьмаар ингээд нэг тиймээ санагдтив байх юм байна. Ер нь бол тэгэл яач л бол яаж жишээлэл энэ улаан тавгууд бид тест шингэж
балансинер хэрэглэдэг гэсэн. Одоочлол энэ одоо скатертэй бич бас шинжлэр хэлдэг. Яг хэн харагдахгүй учраас би балансинер тавихад бас балансины уур амьсгал оруулаад явчихна. Тэгээд яг энэ уучлаараа нөгөө ширээн дээр яг ийм үндсэн зүйлүүд байгаа те. Ширээцэлт гэдэг нэгсэн доо одоо яг хоол идэх одоо энэ үндсэн үүрэгтэй зүйлүүдийг зөв байрлуулах гэдэг нэг талаасаа тэр нь бол одоо яг table setting гэдгээр одоо бид нар хай интернетээр хайлт юм болов чинь те. А нөгөө талаас яг tablescapes гэдэг одоо нөгөө ширээ засах тэрийг арай илүү нөө бүтээлчээр ямар нэг уур амьсгал оруулах те. Баярын ч юм уу эсвэл гоё сэтгвчлсэн эсвэл зочдтой зориулсан уур амьсгал оруулах зүйлийг тэгээд хайчвал бас болох юм байна. Тэгээд ширээн дээр хасаг иймэрхүү var, la, decor эсвэл хөөхөн хүүхдүүдийнхээ гараар хийсэн зүйлүүдийг чимэх боломжтой. Жишээлбэл би энэ цаасыг би хаяхгүйгээр за энэний зүрхийг нь авч хайчлаад ширээн дээр ингээд тавьчихад л энэ чимэглэл болчихно байхгүй. Гэт ингээд бас нөгөө гарын дарах материалаа ашиглаад хөөхөн ширээгээ засах боломжтой. Надад гэнт ийм бодол орж ирсэн. Магадгүй 10 жил нөх хөдөлмөрийн хичээл гэж ордож та охтуудад тэрэн дээр бас ийм ширээд сурлагын талаар хэрвээ заадаг бол тэр охтууд маань том болоод энэ охтууд ер нь ингээд том болоод ээж болоод эцэгтэй болоод илүү гоё тэр нь гэр бүлийн уур амьсгал илүү гоё хүчтэй нөлөөлөх юм шиг санагдаж байна тийм хөдөлмөрийн хичээл дээр яагаа болохгүй гэж ширээсээ одоо шийдэл би анхудаа ингээд ширээ засахыг ингээд заалгаж байгаа таадах юм аадгүй барнасны хүмүүс бүр илүү сонирхоод арай ээж авдаа туслах ч юм уу тийм гих мэдчлээ хүүхдэд бас их гоё тийм бүтээлч тийм бүтээлч сэтгэлгээ аюулгүй байх. Тэгэхээр амьдралын хэм маяг амьдрах ухааныг сургаж байгаа байхгүй. Ямар ч тач ээжүүдтэй хэлэхэд октоодтай октоодтай бол яг энэ номыг хамтдаа харж агаад охинтойгоо хамт засвал бүр илүү сонирхолтой хөрх юм байна. Тэгээ манай нэвтрүүлгийн цаг бас өндөрлөгдөв чинь маш олон асуух зүйлүүд үлдчихлээ. Гэхдээ энэ номыг уншаад илүү гоё танилцъя гэж бодлоо. Тэгээд үнэхээр надад таалагдлаа. Бас яг ингээд хажууд ингээд хамт тэр ширээгээ ингээд засаад илүү гоё санагдчих ин тэгээд гэртээ ямар тач арай очиод энэ номыг үзээд хийхэд ширээ заснаа. Валентинаар бүр гоё ширээ засчих гинэ. Нөхөртөө. Одоочлол байгуулга одоо эмгтээчдийн баяраар бүсгүйчүүдтэй ямар бэлэг өгөх вэ гэд боддог ш та. Гэтэл ном маань бас яг үнэхээр би бол хүмүүст хэрэг болох ном л хийсэн гэж бодож байгаа тийм. Ном өөрөө их тийм хөдөлмөр зарцуулдаг, бас дээрэс нь хөрөнгө зарцуулдаг ийм бас зүйл. Тэгэхээр хамгийн гол нь энэ чинь хөрөнгө оруулалт болж байгаа. Тэгээд би гол нь хүмүүс утсаас мэдээлэл авдаг. Гэхдээ ийм төрлийн сэтгүүл ном гэдэг өөрөөс хүнд таашаал, тайвшрал болж байгаа байхгүй. За би бол өөрөө яг тийм хүн гоё юм интерьерийн ч юм уу юм ширээ засалт сэтгүүл номыг их тийм нэг гоё цай унгаа ядарсан үедээ үзэхэр тийм гоё тайвшрал авдаг. Тэгэхээр энэ ном бас эмгтээчт маань ихласаа гоё юм таашаал, тайвшрал өг бэлэг болоосаа гэж үзэж байгаа. Тэгэхээр ингээд хөрхөн боогоос өгчөд гоё бэлэг болчоор байна. Нэрээ тийм биш. Одоо яг сошиалар бас илүү явж байгаа зүйл юу вэ гэхээр цагаан сар альва баярт ер нь гой ном бэлгэлээ хүний оюунд хөрөнгө оруулна гэдэг чинь өөрөө маш том бэлэг тий. Тэгэхээр юу их вэ гэж бодлох уу? Цагаан сараар энэ бол үнэхээр гой бэлэг болох юм байна. Ингээл ерөөсө богол. Одоо Валентинаар ч гэсэн би хайртай тий охиндоо эсвэл хандаа байгууллахаа бүсгүүчүүдэд бол энэ бол үнэхээр гой бэлэг болж байгаа юм. Тийм болохоор ном бэлгэлээ өрөөнд бас нэгдлээ. Ном бэлгэлээ. Тий ном бэлгэлээ энэ бол цөхөн эмгтэй хүмүүст биш энэ ерөөсө гэр бүлийн бас нэг том үнц юм болох юм байна. Нөхрөдөө нөхрөд их нэртэй найз охиндоо найз бүсгүүчүүд энийхээ төрсөн өдрөөр хормонд одоо айл болж байгаа тий гэр бүл бас энэ ном хормонд бас яа бэлэг болох гоё шнэ тий тэгээд ээжүүд бас авч байгаа. Ягаад гэвэл ээжүүд цагаан сараар мөн одоо их бэлэглэн гэдэг тэгээд бас авч байгаа хүмүүс маань дахиж авч байгаа. Ягаад гэвэл тэр бэлэг авсан хүмүүс нь дахиж бас энэ хэрэгтэй ном байна гэдэг. Тэр их гоё мэдрэмж юм бэлээ. Хүнд хэрэгтэй зүйл хийсэн байна гэдэг мэдрэмж гоё юм бэлээ. Тэгээ яалтчгүй ном гэдэг өөрөө энэ чинь 200 нүртэй бүгд дан одоо өнгөтөр хэвлэгдсэн зузаан хуудастай. Би бас номынхаа чанарт их анхаарсан. Тэгээ номын маань одоо бас давхар хэлэхэд гэрэл зураг бас чухал. Манай цэндээ манай UBS-ийн таж TV зооны маань зурагч нь цэндээ одоо энэ чинь Вантангийн цэнд ойш мал бүх зургийг авсан. Одоо маш хүн хөдөлмөрийг бас манай цэндээ өөрийнхөө маш гоё мэдрэмжээр хийсэн байгаа. Би тэ өөрөө одоо чил Instagram Маги Базарсад гэдэг Instagram-та тэрэн дээр би чил өөрийнхөө ширээцлүүдийг оруулсан. Тэр миний зургийн одоо гэрэл зурагчны уран чадвартай. Би бас тэр бүр оруулах чаддгүй. Тэгээд бас цэндээдээ их бас талархсан илэрхийлмээр байна. Бас мөн энэ амийг дэмжиж ажилласан хундаг цэгмэний хандаа талархлаа илэрхийлээ. Хийх тэгээд сундаг цагийн менээр ороод бас өнгөө хөргүүлж авч болно. Ном маань ийм төр ном
Альфа Букс, Мир Ном, Маджестик, Ацхор, Гадин, Номин Хюрутар, Псарктичага. Мунга, это Дорбах, Оцарте, Урмутач, Папаспатлен. Ага, я могу поймать. Пиас, не чарлата, хамтач, пиас, это тоже хана. Татру индес, машатан, гатрута, сатангет, тут, Хана сиднег ах потомчтое, он батал гид бат чага хумуста скай мидели то вот тир гадрас, тиргер кемпану сан хамтаж сатару пасхатемен. Ти, юрун тир сан тир чага ёс. Ти, юрун нас нога би ин намде хондах цегименте хамтаж тачса. А тиндес тир сухима. А ин тир ада инде маш асан ширини ада хондах тавод би хондах цегимени савчилисан нагалта. Тун хир ой чандшта данда гермас аролчирдаг хуни би тарго тим бутектун зарта. Тир бидрас аяр тавгин дере анхарх цулиу хир аяр тавгин ха унг хэлбэр хийцээс гадна энэ чинь хоолой тавьж иддэг халуун хоолоор тэг бид нар чинь тавган дээр одоо үйлчлүүлж штэ тийм учраас энэ хэрэглэж байгаа аяга тавгныхаа чанарт бас анхаармаар мэлэлдэ ямар материалаар тэгээд одоо энэ нөгөө дэлхийн алдартай одоо Noritake Phoenix ч юм уу тэ энэ одоо брэндүүд ч юм уу цаана бас үнэтэй байдаг юм бас учраас тэнд бас байна л та. Тэгээд нэгт эрүүл мэндэд цаа. Тийм нэгт эрүүл мэндэд. Хоёр олон жил хэрэглэгдсэн тийм. Тийм олон жил хэрэглэгдэн. Тэгээд нөгөө хамтарч ажиллах гэж ярьсан шүү дээ. За миний тал энэ номон дээрээ би бас тийм яаруу хийсэн учраас компаниудтай бол яг албаасаар номин тэр хундаг цэгнүүдтэй хамтарч ажилласан. The Home of Strawberry гэдэг миний дуртай дэлгүүр бас тэр бас дэлгүүртэй хамтарч ажилласан. За ер нь бол нөгөө анхдагч ном учраас бас алдаа мадаг байгаа. Гэхдээ бас тийм их алдаа бол байхгүй. Тэгээд дэлгүүрүүдэд одоо яг энэ гарч байгаа одоо бүр нэг аяга тав хундах одоо худалдаалдаг компаниуд дэлгүүрүүд байвал энэ номыг яг хамт байлгамаар юм байна. Тий. Тэр бүтээгтүнийг аваад түүнээс гадна одоо яг яаж тэр бүтээгт тий яаж ширээндээ байрлуулах юм гэдэггүй хүмүүс бол хажуугаар энэ номыг давхарлах гэж байгаа. Би танарт гой санаа өгдөг. Энэ заалаар. Аяг шаацсан зардаг тий. Гэнэ хүн зүйл зардаг дэлгүүрүүд маань одоо ч энэ номыг байгаад энэ номноос тий ингээд хараад ягаар гэхэд бас боломжтой байхгүй баярлалаа. Яг тиймэр юм байна ер нь ал. Би ягаад тэгэхээр өөрөө яг туршлагагүйцэн яаж вэ гэхээр нөө үр тусгаарлаад ингээд гэр хаяг шаацсан аавна гэсэн чинь тухайд үуч бодоагүй. Ингээд ингээд харснаа авцсан ч одоо яг үндэ хэрэглэгдэхгүй байна. Тэгэхээр би энэ номыг харж байгаа за нөгөө хэрэглэгдэхгүй байгаа зүйлс одоо хэрэглэгдэх болж эхлэе гэж бодож байна. Хослуулах, холих гэдэг янз янз арга техникүүд. Наас өдрийг айгу бодож авах хэрэгтэй юм байл лээ шүү дээ. Энэ одоо ирээ энэ ном байсан бол магадгүй эндээс харжаад аа энийг энд гэж авах байсан байхаа байхгүй дээл тухайд зур харсан харагдаж байгаа үзмжээр ингээд бодлоо. Тэгээ дээрэс нь аяг тав гэдэг маань өөр их зардалтай. Ааш гэрт зай ажилладаг. Тийм учраас бид нар одоо энэ аяг тав халбах сэрээ гэдэг энэ бүгний сонгоод хараад яг хайр үрдэг те. Одоо энийг яхад за би тэндээс тэгэж авсан энэ одоо гэдэг эдрийгээ одоо хадгалахтаа хүртэл би одоо ч энэ нэг даавууд ицсэн шүү дээ. Тавг болгоны доор одоо би одоо зөвсөж хадгалдаг гэдэг чинь ягаад гэвэл эн чинь миний удаас хөрөнгө шүү дээ те. Тэгэхээр хадгалах гэдэг хүртэл зүйл байна. Зай талбай ажиллах. Тэгэхээр анханасаа яг тэр яг зөв чанартай зүйлээ авахтай тэрийг олон жил хэрэглэх хооронд нь холих гих метр би одоо ч хэлэн цагаан тавган дээр ихэд ингээл өөр өөр юу бүрлүүлчихэж байна шүү дээ гих метр юм байна тэгээд бас цаашдаа бас үгдээ магадгүй бас мөрөөдөлөө дараа дараагийн цуврал гаргуул одоо компаниудаас хамтарч ажиллах юм бол тэ яг тэр компаниудын гой бүтээгдэхүүнүүд аяг тавгнуудаар өөр ширээлслүүд хийгээд ч юм уу тэ дараагийн цувралууд гарах юм аа гадаадад бол ерөөсөө мастер болгон л ингээд ийм чиглэлийн номнууд гаргаад байгаа байхгүй та дараа дараагийнхаа цувралыг гаргаарай түүнээс гадна гой айлууд нэвтрүүлэг мэдээж бичлэг хэлбэрээр үлдчихэж байгаа бас ном уншиж түүнээсээ ингээд мэдээлэл авах туфта хүмүүс байгаа гой айлууд нэвтрүүлгээ ч гэсэн бас номд буулгаарай гэж ерөөмөр байна тэгээд маш их баярлалаа үзэж та бүхэнд бас ширээд сурлаг хэмээх Монголд одоо анх удаа гин чиглэлээр ийм ном гарсан байна. Нийтдээ 65 ширээдсэлттэй. Тэгээд та бүхэн манд баяр ёстой энгийн үед ах дүүсээ уурах хэрэгсэ бүх зүйл бүх өдөр энэхүү номноос харж агаад өөрсдөө гоё. Тэгээд хамгийн гол нь хараад ихэндээ сураад үл рүү өөрөө баг ингээд гоё бүтээлчээр дэлгэрүүлээд яваад ах боломжтой юм байна гэж би сая ганц ширээдсэлтийг хараад хэрэг бодлоо. Тийм ширээцлэх гэдэг бол гэр бүл талан дулаа өөр амьсгал бүрдүүлэн зочдтой сайхан мартагдчихгүй сэтгэл төрүүлэн тий. За тэгээд үе удамд амьдсан тийм гоё дурсамжийг бүтээн. За эмгтээчүүдэд бүтээлч байдлыг нь тий бас үргэлж байлгана. Таашаал, таашаарлаг бас мэдрэл юм зүйл байгаа. Тэгээд
бүгдээрээ баяр ёслолоор гоё ном бэлэглэе. Тэгээ энэ ном бол яг гоё зохицох хамгийн одоо бас шилдэг номуудын нэг гэж би хувьдаа бодлоо. Тэгээд тэр зүгээр цагаан сараар Валентинер одоо бас мартаар тий. Тэгээд та бүхэн энэ гоё номыг аваарай. Тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл даавар гарч байгаа утсанд хандаад авах боломжтой байгаа. Тэгээд өнөөдөр бас урилга хүлээ авсан маш их баярлалаа. Энэ өглөө их гоё ихлүүлж байна. Маш их баярлалаа. За сайхан ширээний ард сайхан дурсан бүтээцгээе. Баярлалаа. Сайхан баярлцгаараа. Өдрийн сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За хамтдаа өдөр та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлэн тун удахгүй дараагийн цачинтай студид дээр гүйлзье.